Прости меня, я вольный ветер. Я одинокий волк седой. Прости за то. О, цао. Я с ним так понял. Хорошо. Сайхан байна. Сэтгэл хөдлөж байна. Би чамайг их сансан шүү. Чи манай төрлөөс ганцаараа үлдсэн. Та намайг суулгахгүй үстэй хаа. Бид ав дэвийхэн өөрсдөө ихнөө суулгадгүй. Суулгах үгийг харж илвэ. Гарч нэвсэлтэй байна шүү. Чам дээч чинь зааж өгөө юу? Ээж нас урсуу. Хөөр хідөө. Надад өвөө байгаа. Сонсоч байна. Өвөө. Надад санаа зовох хэрэггүй шүү. Би энийг цагдаагийн гэртэ байна. Тэд найдвартай хүмүүс л дээ. Юрико, намайг хүлээж уугараа. Наадах байшингаас хаашиж битгий яваарай. Энэ чинь юм баяр ёслол вэ? Манад ахмад настай хүмүүсээ халамжилдаг заншил байдаг юм л да. Ийм охинтой байсан ч болоосай. Тийм ээ. Гэхдээ бид хоёр хос чаншгал амьдарч байгаа үсттэй. Эд хөрөнгийг яугаарч орлуулж болохгүй шүүд. Хүлээж бай. Ёс. Хүлээж бай. Косинко байгаа юм чинь тийм биз дээ. Надад Косинко байна уу, Кусинко байна уу хамаалаг. Би хатуу хүн шүү. Би мэдчихэв үү? За болдоо Марфуша. Би найзлуул найз шиг шүү. Болдоо. Болооч тий. Марфа. Ты Барби моя. За за. Манад хоёр хоног байж болно. Манаа ч амарч байгаа. Хүний цус сорч дуусахгүй шимэгч юм да. Санаа зов хэрэггүй Марфа гэж. Өөрөө юм шиг харж байна. Баяртай охин минь. Чиний ах якуза юм уу? Эгч маань якуза. Харин ах бараа болгоч нь. Байдгал нэг орс гэр бүл. Би өвөөдөгөө уцаар ярьсан. Тэр удахгүй нисэж ирнэ. Чи тэрэнд юу гэж хэлсэн? Гомдолсон уу? Якузагийн охин гомдолдгүй юм. Унт хэрэггүй хурандаа. Бүрээ дуугарч байна. Хо-хо. Чи яхлаараа хаалга тогшилгүй орж ирдэг үлээ. Босоо, бизнес хүлээхгүй шүү. Энэ бол миний Японы айз. Нэг ажиллаар энд ирсэн юм аа. Тэрний нэг нөхрийн ач охин манай хотод төөрч гисэн гинэ. Тэр нь яаралтай болох хэрэгтэй байна. Якут охин уу? Япон охин. Юу нь ямар хамаатай? Үнэн өөр. Якут байсан бол дээр байсан юм. Эхний оролдлогоор олохгүй юу? Тэрний оронд хэдийг өгөх юм? Хаг сая. Чи бид хоёрын хувь. Евро юу? Доллар. Угваа. Еврогоор. Тэгээд надад өрдчлөгөө өг. Хурандаа тааш нь галзуураа юу боллоо гэж өрдчлөгөө өг болж байна. Эрсдлийн төлөө. Чи авилгын тухай хуулийг мэдэх үү? Яг л өөрөө хайхгүй юу? Чи тэр хятадыг харж байна уу? Бид тэрний 5 жил хайж байна. Би чамтай сайнаар ярьж байхад харин чиний байж байгаа царай. Би ч гэсэн чамтай сайнаар ярьж байна. Надад өрдчлөгөө өгч. Харин орой охины чинь чамд үгүй. Хурандаа зөвхөн евро авна гэж байна.
Болж байна. Чи яагав? Өвдө юу? Үгүй. Самурай өдөрт 2 удаа үхлийн тухай бодох ёстой. Яах гэж? Тэгвэл самурай амьдралын үн цэнийг мэдэрдэг. Йохо, суугаад бод. Би Пепсин дуртай. Би Жос Пепсин дуртай. Энэ бол 2010. Энэ бол шинэ юм биш. Энэ бол шинэ үе. Өдөр бүр шинэ амт, шинэ мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйлдвэрлэв. Пепси Ави. Эх орны маань хүрсэн дургсан улаан буу ангуурл. Шинхэн Монгол өндөг. Цэвэр үнэний сүвээр зурж, зүцгийн тос баялаг орцоор гараан гаргаж, сэтгэлээ шингээч хийсэн амтд бүтээгдэхүүнээ танай гэр бүлд зориуллаа. Аманд ороод л бутарч, сүв амтагдсан гайхан амтыг та мэдэрнэ. Хамгийн амттай ивэн Стим. Шинамт шин мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйлдвэрлэв. Pepsi Ави. Стимо компани үндэсний үйлдвэрлэгчдийн дээд зэргийн чанартай түүхий идээ хамгийн сүүлийн дэвшилтэд технологиор хэрэглэгчдийн хүсэл ташаалд нийцсэн дээд зэргийн амт чанартай төрөл бүрийн амтд хавжуурахтай жигмгийг үйлдвэрлэн тээвэрлэлд ах сайн чанарын хайрцаг цавлан удаан гарлаа. Бүгдэд таалагдах хамгийн амттай жигмэг Стимо. Би Пепсин дуртай. Би Жос Пепсин дуртай. Энэ бол 2010. Энэ бол шинэ юм биш. Энэ бол шинэ үе. Өдөр бүр шинэ амт, шинэ мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйлдвэрлэв. Пепси Ави. Бодчихлоо. Мөнгөчгүй, би ч үгэрэмдчихгүй. Хайртай бүсгүй юм хаяад явчихсан. Цагдаа нар намайг хайж байна. Өөр бодоод байх юу ч алга. Чи хим байхайг хүсэж байна яах вэ? Кинонд орлон тоглогч болохыг хүсэж байна. Би бүр нэг үзүүлбэр сурчихсан байгаа шүү. Би чамд харуулах уу? Юрико. Харж угаа сурч ав. Яха, чи зүгээр үү? Юу нэ нэг дуундай. Яха, намайг уучлаарай. Зүгээр ээ, чи яагачгүй шүү дээ. Йоха, би чамд харуулъя. Йоха, би чам зааж өгье, харж агараа. Амсаагаа аваад 10 хүртэл тоол. Гэтэ тоогоо давтчихлахгүй. Самура бүхнийг чаддаг.